За баярлалаа. Жил бүрийн ээлжид төсвийн хилцүүлгээ хэлж байна л да. Энэ жилийн төсвийн төслийн бас нэг онцлог нь ирэх жил бас нэлээд ийм асар өндөр тодорхойгүй байдалд байгаа нөхцөл төлөвлөж байгаагаар бас их онцлог баах. Бас сайн авууштай талууд ч бас их байгаа. Цахим шилжилтийг анхаарч जैन тэр эрүүл мэндийн үйлчлэгийг өрсөлдөөнт байдалд оруулж जैन гэж байна. Бас ийм эрэг зүйлсүүд байна. Энийн дээрээс бас асууж тодруулах шүүмжилт өнгнөөс хандах бас нэг хэдэн зүйл байна. Дахиад энэ томоорн төсвийг харахлаар ерөөсөө татврыг яаж хурдан хураах вэ? Яаж энийг тараах вэ гэдэг л нэг ийм хоёр тоондор явж байгаа болохоос биш. Яг тэр бизнес эрхлэгчтэй хэрхэн яаж дэмжиж байгаа, тэр татвар төлдөг хүмүүсээ яаж дэмжиж байгаа гэдэг бүлэг ерөөсөө бараг алга. Тэр хүнс хөдөө чихүүн сайттай хамаатай байх жижиг дунд үйлдвэрлэлийн санд тэр бизнес эрхэлж байгаа хүмүүст чинь яг хэдийн хэмжээний мөнгө төсөв тавигдсан байгаа юм бэ? Энд яг одоо төсвийн төсөл дээр бол бараг байхгүй байна. Бараг гэж юусоо байхгүй байна л да. Тэгэхээр чинь энэ удаа яг юу гэсэн үг вэ? Энийн дээр бас нэг тайлбар хэлээч. Хоёрдугаарт нь зам тээврийн сайдаас бас нэг асуулт байна. Манайх ч удаа аймагудаа авто замаар холбоо дуусчлаа. Аймагуд дээр байгаа тэр тодорхой хэмжээний бизнесүүдийг хооронд нь яаж холбохын тулд манай Монгол улсад нэг тээвэр логистикийн бодлого гэдэг юм алга. Энэ 21 оны төсөвт энэ дотоодын тээвэр логистикийн бодлого гэдэг зүйл бас төсвийн төслөөс бол юм болж харсангүй. Ер нь энийн дээр ямар бодлоготой байгаа вэ? Аймагуудаа холбоо дуусцсан, одоо тэнд бизнесүүдийг хөнгөвчүүлсэн, дэд үтсийг нь бий болгосон, тэр тариа ногоо тарьдаг хүмүүсийнх нь агуулах сав зоор нь бий болсон, махных нь зоор бий болсон, энэ бүгдийг холуулсан. Тэр тусмаа Улаанбаатарын компаниуд ч гэсэн орон нутагт очихдоо дахиад нэг тус тустай баахан агуулах сав барьдаг. Энэ бүгдийг Монгол улсын бас тээвэр логистикийн бодлогоор дэмжлэг үзүүлвэл 21 онд эдийн засагт бизнест бас нэг томоохон дэмжлэг болохоор юм шиг санагддаг. Тэгэхээр энийн дээр ямар 21 онд ямар бодлогын өөрчлөлт байгаа вэ? Тэгээ дараагийн асуулт нь Хүрлбаатар сайдаас ер нь энэ ковид манай Монголын эдийн засагт одоо яг өртгөөр тооцох юм бол ямар өртгөгтөөр бид нэр 20 он болоод 21 онд ковидыг давж байгаа вэ? Дахиад энэ өртгийн цаана бас нэг алдагдсан боломж гэдэг зүйлийн тухай яриа гардаг учраас энэ ер нь ковид биднэрт манай Монгол улсад ямар өртгөгтөө тусч байгаа вэ гэдэг асуултуудад бас хариулт өгөөч. За. Эрүүл мэндийн сайдаас хэлхүү. Тэгээд замтээврийн сайд, сангийн сайд билж байгаа. За, 95 дугаар микрофон өгч. Халтар сайд хэлээ хариулж. 95 дугаар микрофон. За. Аймагуудыг холбоод үндсэндээ дуусч байна. Яах аргагүй тийм. Дараагийн дэд үтсийн чиглэлийн томоохон асуудал бол Засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт орсон нутгийн зам хөтөлбөр байна. За, нутгийн зам хөтөлбөр бол бид нар хөдөлгөөний эрч хэмжилт өндөртэй. За, нийгмийн ач холбогдолтой хүн ам олноор суурсан үйлдвэрлэл явагддаг. Тэр дундаа хөдөө аж ахуйн үйлдвэрлэл, газар тариалангийн бизнес эрхэлдэг ийм чиглэлийн сумдуудыг аймгийн төвтэй хөнгөн маягаар хатуулчлалтаа авцсамаар холбохын ажиллагаа байгаа. За, энэ дээр бид нар 2024 онд оцсон өнгөн сумдууд тавигдсан ажил нэхлэнэ. Тий, нэлээ олон сум байж байгаа. За, хоёрдугаар нь тээвэр логистикийн чиглэлээр бол бид нар эхний ээлжинд Улаанбаатар хотынхоо баруун зүүн талд энэ нийслэлд байж байгаа том тээвэр логистикийн төвүүдийг гаргах. Шинээр энэ хөшгөн хөндөй болон налайх чиглэлийн хоёр том тээвэр логистикийн төвийг байгуулах ажил байж байгаа. Энэ бол улсын төсвөөр биш. Ихэвчлэн хувь төрийн юу хувь болон төрийн одоо хамтарсан төр хувийн хвшлийн хамтын оролцоотойгоор хувийн хвшлийг төлхөө дэмжсэн ийм бодлого явагдана. Зураг төслүүд нэхнээсээ ялангуяа зүүн талбар их тул зураг төсөл дуусан хувийн хвшлэр ирэх онд баригдаж эхэлнэ. А баруун чиглэлийнх бол зураг төслийн ажил Европын сэргийн босцлын хөгжлийн банкн дээр бас техникийн тусалцаагаар зарим нэг зүйлүүд явагдаж байна. За, ингээд зураг төсөл дуусвал техникийн эдийн засгийн үндэслэл гараад болцоо тавинаг бол хувийн хвшлүүд баригдаж эхэлнэ. За, одоо Хүрлбаатар сайд, сангийн сайд чимдээ Хүрлбаатар асуултанд хариулна. За, цогтгэрл гишүүний хоёр асуултанд хариулъя. Жидүү сантай холбоотой эхнийх нь. Нийтдээ ингээд жидүү сан, тариал эрхлэлийг дэмжих сан, хөдөлмөр эрхлэлийг дэмжих сан, за, JICA-гийн төслүүд, Азийн хөгжлийн банкны төсөл, Дэлхийн банкны хөдөлмөр эрхлэлийг дэмжих төсөлгээд нийт төслүүдийн дээр 907 тэрбум төгрөгийн
алдаг байгаа 907. Үүнээс 2021 онд орж ирэх нь 577 гэж үзэж байгаа. 577. За яг хуваарийн дагуу төлөгдөх бол 178 тэрбум төгрөг байна. 178. За хугацаа хэтэрсэн болоод бас одоо авах төвөгтэй байгаа 400 тэрбум байна. Тэгэхээр 178-аа гүйцэтгээд за тэр авч чадахгүй байгаа 400-аас нэг 50% авчихад 200 гээд ингээ 378 тэрбум төгрөгийг зээлийн санд зээлд гаргачих бүрэн боломж бол байгаад байгаа маа. Тэгэхээр зээл авсан бол буцааж төлдөг энэ тогтолцоогоо бид нэр сайжруулж явах хэрэгтэй маа гэдгийг хэлмээр байна. Их үсрүүд байна. Олон жилийн турш одоо эргэжээд явж байгаа хоригдлогдсон зүйлүүд бол байгаа гэдгийг энэ дээр хэлмээр байна. За их ковидын эдийн засгт үзүүлж байгаа сөрөг нөлөө нь юу вэ гэж байгаа. За эдийн засаг бол эхний ахс жилд бол 9.9 хувиар болгоос 9.9 хувиар. Тэгэхээр эдийн засгийн дотоодын нийт төгтгөний 36 орчим их 80 гэдэг үзэх юм бол 3.6 их 80 бол эдийн засаг дээр ирсэн уналтаа гэж одоо ойлгож болно. За бас өртгөн нь бол төсвийн алдагдал 12.5%-аа гарсан байж байгаа. Яг төсвийн орлого тал дээрээ мөн зарлага тал дээрээ гарч ирсэн хохирлыг бол бид нар зүгээр ингээд 50-50% авч ирж байгаа. Зарлага талдаа бол 1.2 их 80 төгрөгөөр нэмэгдүүлсэн, орлого талдаа 1.3-аар орлого буруулсан гэж үзээд ингээд нийлээлээд үзэх юм бол 2.5-аар одоо яг төсөв дээр ирсэн шууд зүгээр шууд одоо сөрөг нөлөө нь гэж одоо үзэж байгаа. Ийм одоо хохирлтой явж байгаа гэдгийг бол би хэлмээр байна. Аль хоор бас иргэдийнхээ орлогыг хамгаалах, аж ахуйн нэгжүүдтэй баг мэдрүүлэх ийм чиглэлээр бол бас чамгүй арга хэмжээнүүд авсан. Гэхдээ бол дэлхийн нийтээр болж байгаа энэ одоо коронавигийн одоо үзүүлж байгаа үр нөлөө бол нийлээд дэлхийн улс орнуудад нийлээд хүндхэн тусч байна. Дэлхийн эдийн засаг 4.2% унахаар байна. Сая ерөнхий сайд үгэнд гарсан зарим улс орн бол эдийн засгийн 30%, 25%, 20%, 16%-аар агшиж байгаа орнууд бол нилээдгүй байна. Монголын хувьд бол аавд үзэх юм бол тэр коронавигоос үүдэлтэй арга хэмжээнүүдийг одоо зохицуулснараа бол нэх мууд орохгүй, за учиргүй тэргүүлж байгаад нь орохгүй нэг дунджаас тэгвэр одоо явж байгаа гэдгийг онцлж хэлмээр байна. За ариулнгийн сайд хөдөөж хасаа жижигдэн дүүл дүрэнсээ харилцлаа даа тийм. А? Юунд шүү? За. Ингээ харилцлаа тийм үү? За одоо эрхэм гүшүүн Жамийн орлогын сүхбаатар